Сайн байцгаана уу үзэгчдээ. Сайн Улаанбаатар нэвтрүүлэг маань хөөрхөн дадал хаяг дээр контент бүтээгч анх хоёр миний биеэр цааш үргэлжилж байна. За энэ удаагийн дугаараараа та бүхэндээ би энд харагдаж байгаачлан гуаша массажны талаар ярилцах болно. За гуаша массаж маань өөрөө яадаг вэ гэхлээр арьс болон булчинд зөөлөн даралт өгч иллэг гих маягаар арьсыг дээш өргөжөөдөг уламжлалт арьс арчилгааны аргыг бол хилдэг. Ихэвчлэн ашигладаг зүйлсүүд нь бол жээд болон кварц гэх мэт материалаар хийгдсэн чулуунууд бол байдаг. За нүүр болон биеийг энэхүү материалаар хийсэн тэрхүү зүйлээр массажлах үйл явдлыг хэлнэ гэсэн үг. Энэхүү гуаша маань ерөнхийдөө хятадын ангаах ухаан уламжлалт зүйлсээс бол үүсэлтэй байгаа. За өдөр тутмын арьс арчилгаанд гуаша массажийг хийж өгснөөрөө маш олон давуу талтай байдаг. За жишээ нь энд харагдж байгаачлаа хамгийн ихэнд цусны эргэлтийг сайжруулж өгдөг. Ингэснээрээ арьсанд орох цус эргэлт нь идэвхжээд илүү их гэрэлцэн харагдана. Дээрэс нь эрүүл болж өгдөг. Мөн дээрэс нь хаван багасдаг. Ялангуяа нүдний доор үүссэн байгаа тэрхүү хаван багасах боломжтой. Мөн зарим хүмүүс хацар хэсгээрээ бас булцгар байдаг шүү дээ. Тэрхүү зүйлсүүд ч гэсэн арилгах боломжтой байдаг. Мөн дээрэс нь арьсыг чангалж өгдөг. Тогтмол хэрвээ гуаша хийх юм бол нүүрний булчин чангарна. Дээрэс нь арьсны унжилт багасж өгнө. Мөн дээрэс нь өвчлөө багасж өгдөг. За хэрвээ та бүхэн харж байвал гуаша маань дотроо маш олон төрөлтэй байдаг. Тэнд харагдж байгаа гуашаны хувьд бол яг одоо иймэрхүү хэлбэртэй бас байж болдог. За энэхүү гуашаны маань хувьд хавтгай, ирмэгтэй чулуунууд бол байдаг. Ихэвчлэн жейд эсвэл роз кварц чулуугаар бол энэхүү зүйлсүүдийг бол хийдэг байгаа. За мөн энэхүү гуашаагаар арьсан дээр зөөлөн иллэг дарж массаж хийж өгснөөр яг ямар үр дүнтэй вэ гэхлээр цусны эргэлтийг нэгдүгээр сайжруулна, нүүрний хэлбэрийг тодруулж өгдөг. Мөн дээрэс нь хаван бууруулна, булчин сулруулж өгдөг байгаа. За энэхүү роллерны маань хувьд бол мэдээж барих бариултай. Дээрэс нь хоёр талын энэхүү бөөрийнхий маань чөлөөтэй эргэж өгдөг. Ингэснээрээ нүүрний бүхэл хэсэг дээр хурж өгөх маш зөөлөн даралтыг хүчээ өөрөө тааруулаад дарж өгөх боломжтой байдаг байгаа. Мөн ган төмрөөр хийсэн ийм төрөл бас байдаг. За энэхүү роллерны маань давуу тал нь юу вэ гэхлээр энд харагдж байгаачлан арьсыг зөөлөн массажлж өгнө. Мөн дээрэс нь тос болон бүтээгдэхүүний шингэлтийг маш сайн сайжруулж өгдөг байгаа. За хамгийн сүүлд нь энд харагдж байгаачлан энэхүү аппаратны хувьд бол бидний арьс бол давхар ирүү үүсээ жоохон унжилт үүсгээд байдаг шүү дээ. Тийм болохоор V-line үүсэхийн тулд яг ийм хэлбэртэй аппаратаар массаж хийж өгснөөрөө тэрхүү давхар ирүү маань арилж өгөх боломжтой байдаг. За мөн дээрэс нь нүүр илүү нарийн харагдана, ирүүний хэлбэр илүү сайн тодорч өгнө гэсэн үг. За миний гарт бас нэгэн ийм илүү гуашаны төрөл байна. За энэхүү гуаша маань яг ямар үр дүнтэй вэ гэхлээр маш олон төрлийн ийм товоож гарсан зүйлсүүдтэй, дээрэс нь олон өнцгүүдтэй байгаа. За иймэрхүү төрлийн гуашаны хувьд бол нүүр гэхээсээ илүү биеийн дээр ашиглахад хэрэглэгддэг байгаа. За тэгэхээр хамгийн сүүлд миний гарт нэг ийм илүү гуашаны төрөл байна. За энэхүү гуаша маань яг хаана илүү их ашиглагддаг вэ гэхлээр бие болон хууханд ашиглагдаж өгдөг. Яагаад вэ гэхлээр бусад гуашатайгаа харьцуулахад маш олон тавгар болон илүү гарсан иймэрхүү хэсгүүдтэй байгаа учраас биеийн дээр жоохон хүнд даралттай массаж хийж өгөхөд тохиромжтой байдаг байгаа. За одоо би та бүхэнд энэхүү олон гуашааг яг хаана хэрхэн ашиглах талаар хөөрхөн модель охиныгоо дуудаж аваад үзүүлье. Тэгэхээр та бүхэн ч гэсэн гэрттэй нь хэрвээ ийм гуашааны төрлүүд байвал дэлгэцэндээ ойртон суугаад хамтдаа хийгээд үзээрэй. За тэгэхээр хамгийн түрүүнд бид бүхний анхаарах зүйл бол нүүрэн дээрээ хэрвээ гуашаагаар массаж хийх гэж байгаа бол бидний арьс маш сайн цэвэрхэн байх ёстой. Тэгэхээр та өөртөө таарсан pH-ын тэнцвэртэй тонер пад гэдэг юм уу эсвэл мислэр ус аль эсвэл хөөсөн цэвэрлэгчээр нүрээ хамгийн эхлээд цэвэрлж өгнө. За үүний дараагаар та өөрийнхөө хэрэглэх гэж байгаа гуаша юм уу эсвэл роллер массажны аппаратаа маш сайнаар цэвэрлэж өгөх хэрэгтэй байгаа. За гуаша болон роллер аппаратыг хэрэглэхдээ ерөнхийдөө нүүрний тосыг бол хэрэглэж өгдөг. Хэрвээ танд яг зориултын гуашанд хэрэглэгдэх тос байхгүй бол өөртөө таарсан хамгийн сайн чийг өгж болох үец бүтээгдэхүүнийг нүүрэндээ түрхэж хэрэглэж бас болох байгаа. За тэгээд үүнийхээ дараагаар яг бид энгийн үед арьс арчилгаагаа хийхдээ яг гарын алгаараа бүх бүтээгдэхүүнүүдээ тараахын тулд массажлж өгдөг шүү дээ. Тэгэхээр хэрвээ гуаша болон роллер ашиглаж байгаа бол бага зэрэг хэмжээний тарааж өгнө гэсэн үг. Бүгднгийн шингэтэл нь хаттал нь ерөөсөө байж болохгүй гэсэн үг. За үүний дараагаар гуаша аппаратаа хэрэглэж өгнө. Хэрвээ таны гуаша аппарат маш олон талын хэлбэртэй тал талдаа өөр хэлбэртэй бол яг нүүрэнд хэрэглэж байгаа хэсэг маань юм гүлгэр хэсэг байгаа. За тэгээ хамарны ухархаагаас яг энэ чих хүртлээ жих шугамд бол татаад өгөх хэрэгтэй. Татаж дуусаад хамгийн төгсгөлд нь бага зэргийн массажийг хийж өгөх хэрэгтэй. Ингэснээрээ саяны таны түрхэж өгсөн бүтээгдэхүүн арьсанд маш сайнаар шингээс гадна арьсыг чангалах, татах. За харин таны гуаша аппаратанд нь иймэрхүү хэмжээний гурвалжин хэлбэрийн хэлбэр байвал та үүнийг эрүүх хэсэгтээ яг ингэж ашиглаж өгч болно. За ингэснээрээ мөн түрүүн хэлсэнчлэн давхар ирүү буюу тэр доор үүссэн байгаа илүүдэл зүйлсийг арилгаад V-line буюу нүүртэй нь илүү жижигхэн болж өгөх боломжтой байдаг байгаа.
За хэрвээ та харж байвал манай модель охин маань ирүүний доороос татаад буцаад доошоо хүзүүрөө татаж өгч байгаа тийм үү. Ингэж өгснөөрөө энэхүү хийж байгаа тасгал маань илүү сайнаар үр дүнгөө өгөхөөс гадна яг энэ хүзүүнд байгаа булчингуудыг ч гэсэн суллаж өгөх боломжтой байгаа шүү. За мөн арай урт талаар нь хүзүүгээ яг дээрээс нь доошоогоо маш зөөлөн даралтаар ингэж бас массаж хийж өгч болох байгаа. Өнгөрсөн удаагийн нүүрний йогн дээр гараараа ингэжсэн шүү дээ. Мөн амаараа хилээрээ энэхүү тасгалыг хийжсэн бол хэрэг гоошоо аппаратаар та энэхүү тасгалыг хийжээвэл яг энэ чиглэлээр татаад өгөхөд яг тэрхүү нүүрний йогтой ижилхэн үр дүнг өгөх боломжтой байдаг байгаа. За дараагийн та бүхэн танилцуулах зүйл бол энэхүү роллер аппарат байгаа. За роллерыг яаж ашиглах вэ гэхлээр яг энд байгаа өргөн хэсэг бол түрүүний гуашаатай хийсэнтэй ерөнхийдөө бол ижилхэн. Давуу тал нь юу вэ гэхлээр энэхүү роллер маань аюу гой хүүтэн жингээ удаан хугацаанд барьж өгдөг байгаа. Дээрэс нь маш гоё чөлөөтэй эргэж өгж байгаа учраас нүүрэн дээр таталтах ч гэдэг юм уу тиймэрхүү духгүй мэдрэмж төрүүлэхгүйгээр маш сайн нүүрний бүх хэсэг тарж өгдгөөрөө давуу талтайгаа. Мөн дээрэс нь роллер маань жижиг болон том гэсэн хоёр талууд байгаа. Хэрвээ та том хэсгээр нь нүүрнийхээ дугч гэдэг юм хацар хэсэгтээ массажлж өгсөн бол яг энэ жижиг хэсгээр нь нүднийхээ доор, цавхныхаа доор гэсэн үг массажийг хийж өгөх боломжтой гэсэн үг. За роллер болон гуашааны хувьд бол та хадгалахдаа аль болох хөргүүртэй хадгалах юм бол илүү гоё сэрүүн байдлаар нь хэрглэж өгөх боломжтой. Ингэснээрээ та өглөөс ирээд хэрвээ таны нүур хавандсан байх юм бол энэхүү хүүтэн жингийг тавьж өгснөөрөө хавантай нь илүү хурдан хугацаанд бууж өгөх боломжтой гэсэн үг. За та гуаша болон роллерыг хэрэглэхдээ 5-аас 10 минутын дотор яг нэг хийж байгаа газартаа 1-2 удаагийн давтамжтай хийж өгөхөд бол боломжтой байгаа. За хамгийн сүүлд танилцуулсан аппарат маань байгаа шүү дээ. Нөгөө V-line буюу одоо энэ давхар эрүүг маань арилгадаг аппарат байгаа. За энэхүү аппаратыг одоо яаж хэрэглэхийг та бүхэндээ харуулъя. За аппаратаа ерөнхийдөө дээшээ чихтэй татаж өгнө гэсэн үг. Мөн дээрэс нь яг энэ амны голоосоо дээшээ чих хүртлээ зөөлөн татаад өгнө гэсэн үг. За энэхүү татлыг нэг тал дээрээ 30 удаадаа хийхэд бол ерөнхийдөө өдөр тутамдаа хангалттай байдаг. Хэрвээ таны эрүүн доор иймэрхүү давхар эрүү үүсээд байгаа бол эсвэл хүзүү тань өвчлөө үүсээд байгаа бол яг энэхүү аппаратаас танд илүү ихээр үр дүнтэй хурдан хугацаанд үр дүнгээ үзүүлэх боломжтой гэж ойлгож болох нэ. За биеийнхаа хэсэгтэр бас мөн гуаша массаж хийж өгөх боломжтой гэж хэлсэн шүү дээ. За энэхүү аппаратыг бол яаж ашиглах вэ гэхлээр яг энэ барзгар талаар нь арьсан дээрээ ерөнхийдөө үрээд өгнө. Гэхдээ бас хит их тийм чанга даралтаар бол дарж болохгүй. Яг арьсныхаа илүү их хавантаад байгаа эсвэл жоохон өвчтөй байгаа хэсэгтэрээ энэхүү массажийг хийж өгснөөр тэрхүү хэсгийг манд булчин сулларч тайвширч өгөх боломжтой байдаг байгаа. За мөн дээрэс нь хэрвээ таны толгой тархитай нь өвддөг болвол яг энэхүү энэ хэсгүүдээр нь баг зэрэг даралт өгөөд нэг хэсэгтээ удаан дараад өгөх юм бол тэрхүү хэсгийн булчин сулраад толгойн өвчин ч гэсэн багасж өгөх боломжтой байдаг байгаа. Мөн дээрэс нь хэрвээ та энэхүү биеийн хэсэг дээр хэрэгэлдэг гуаша массажны аппаратыг ашиглах гэж байвал заавал биеийн дээрээ ойл юм уу, лошн юм уу, эсвэл биеийн тосыг заавал хэрэглэж өгөөрэй гэж зөвлөх нь байна. Учир нь яагаад вэ гэхлээр хуурай арьсан дээр бол энэхүү аппарат маань бол тимт сайнаар гулсаж бол өгөхгүй. Тэгэхээр өөртөө тохирсон биеийн тосоо хэрэглээд энэхүү аппаратыг хэрэглээрэй гэж зөвлөе. Арьс арчилгаа болон гоо сайхны маань булангийн ивент тэтгэгчээр Солонгосын Inari брэнд маань хамтран ажилладаг. Та бүхэндээ маш их баярлалаа. Сайн Улаанбаатар нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Нэвтрүүлэгтэйгээ хамтаагаарай. Баярлалаа, баяртай.